Орчлон хорвоогийн чинэг болсон бүхий та амьдралынхаа аль ч үе хавдраар өвдөх эрсдэлтэй тул энэ дүр нандин бие хайрлаг хамгаалж хөх болон умай хөдөлний хорт хавдрыг илрүүлэхийн үзлэгт заавал хамрагдаарай. Ямар ч хавдрыг эрт үед нь илрүүлж эмчилбэл бүрэн эдгэрдэг. Тал бүр сарын гингэр ярсэнс ашиг 7 оны дотор бүхөө өөрөө шалгаж хэрэгтнээр бүхний хорт хавдрыг эрт үед нь илрүүлэх боломжтой. Анх сарын гингэр үзэгдсэн эсвэл тогтмол хөхөө өөрөө шалгаж байх хэрэгтэй. Жигдээ нэг удаа эмчээр хянуулж байхаар итгэе мартаарай. Ер нь бүхний хавдраа аль ч насны эмэгтэй хүн өвдөх аюултай. Мөн та заагдсан наснд умаа хүзүүний хорт хавдрыг эрт илрүүлэх хэсийн шинжилгээ өрх сумын эрүүл мэндийн төв дээрээ үн төлбөргүй өгч байх боломжтой. Орон даяар хөх болон умаа хүзүүний хавдрын илрүүлгийн үйлчилгээ явагдаж байна.